За залуучуудаа. За ингээд бид нар одоо яг анхны удаа options-ийн арилжааг албан ёсоор бол яг бодит байдал дээр хийх гэж байна. Бидний юу бол энэ S&P 500-ийн индексийг тийм ээ 184 руу унаа гэж тооцож байгаа буюу 184-ийн put аун тийм ээ put гэдэг маань бид нар хугацаага өнөөдөр л 3 дахь өдөр учраас энэ 7 хоногт бол 2 хоногийн өдөр үлдчихээн. Options-ийн одоо гэрээ маань expire болох нь 5 дахь өдөр учраас тий. Тэгэхээр бид нар жоохон гүйдэлтэй ирэх 7 хоногийн 5 дахь өдрийн энэ индекс маань бол 184 хүрнэ гэдэг ийм байдлаар бол дээр юу яах гэж байна. За би энэ чинь бол энэ юу руу ороод quote гэдэг рүү ийшээ ингэж ороод энэ S&P 500 индексийнхаа ерөнхийдөө юу гарцсан. За бид нар бол энд ингээ харж байна. 52 week high нь бол 189 70 тийм энэ түржээжээ. За low нь бол 155 хэд тийм энэ доошо ингээд унжээжээ. Энд унжсэн байх нь шүү дээ энэ доошо. За ингээд одоо last trade бол 13 15 байна. Одоо бол цаг бол 13 20 болж байна. За энэ маань бол жоохон 15 минутаар delay маягтай явж байгаа хөө. За volume бол average volume бол 107 сая байдгийн байна. За asset бол ерөөсөө замгүй хэдэн billion ч байгаа юм тийм ээ. За иймэрхүү байдалтай одоогийн байдлаар бол байна. Ерөнхийдөө мэдээлэл. За мэдээ бол ингэж тавьсан байна. За энэ мэдчилэнгээр бид нэр детальуудыг нь бол иймэрхүү байдлаар уншаад за одоо бүгдээрээ chart маань энэ хажууд байгаа учраас chart эрг одоо бүгдээрээ options chain-ийг гаргана. За options chain маань энд гараад ирлээ. За бид нар call авах гэж байгаа бол тийм ээ энд put авах гэж байгаа бол энд шүү дээ. Тэгэхээр энэ удаа бид нар бол дандаа puts авах гэж байгаа учраас тийм ээ энийг put-ээр сольчих, толгой өрөхгүй. Нэг осондоо put-тэй хайхад амар гэсэн үг шүү дээ. За ингээд бүгдээрээ путе дараад weave chain гэд энэ дээр дарах юм байна. За ингэжэтэл биднэрийн 184-ийн put таа байна. Энд байна. За энэ expiration date нь болохоор 9 days to expiration. Тэгэхээр эн чинь яг одоо өнөөдөр 3 дахь өдөр гэдэг чинь ирэх 5 дахь өдөр хүртэл баг 9 өдөр байна тийм ээ. Тэгэхээр энэ яг биднэрийн хайж байгаа юу байгаа вэ? За би бид нар хичээлээр үзсэн. Ерөнхийдөө бол тийм ээ. А 1 сар орчмын ч юм уу жоохон холын гүйдэл сайттай юу гэж авч явах хэрэгтэй гэж тэгвэл дараа нь одоо энэ маань бол жишээлбэл ингээ мэй 14 дараагийнх нь жун 14 за мэй 5 дахь 7 хоногийнх нь хизээ expire болохыг хараатдах. Ингээл энэ дээр залуусаа хугацаа нь гарцсан байгаа. 5 сарын 30-нд expire болох юм байна. Expires гэж байгаа үү? Тэгэхээр 5 сарын 30 хүртэл өнөөдөр бол 5 дугаар сарын 7 гэдэг нь 20 хэдэн өдөр байна тийм ээ. За нэлээ холын одоо найдвартай байдал ч юм уу одоо яа гэх юм бол энийг авч болох юм тийм ээ. Тэгэхээр би бол одоо энэ дээр яг жоохон шахаад одоо бид нар премиум буюу одоо юуг нь л харж байгаа юм л да. Энэ маань арай хол байгаа учраас 184-ийн юу маань энд байна. Last 121 премиум буюу одоо бидний удалтаж авах нэг гэрээг үн маань 121 юм байна. За энийг бүгдээрээ чийжэлцэх 121 хэрвээ 5 сарын 30-нд одоо expire болохын юуг авах юм бол. За тэгвэл энэ бол week 5 юм байна. За хэдүүлээ week 4 гэдгийг нь үзээтхи. За week 4-ийг нь үзье. Expiration date нь 5 сарын 23 гэдэг чинь бид нарт одоо 7 гэдэг чинь 2 7 хоногийн хугацаа өгч байна. За ерөөсөө энэнийх нь үнийг харъя. За 184-ийн юу бол 87 байна хамгийн сүүлд арилжаа хийсэн нь тийм ээ. За одоогийн байдлаар бол ask нь 94 96 маягтай байгаа юм байна. За тэгээд volume нь хэд байна? За энэ date эннийх нь болохоор бол volume бол 700 хэд. Хоёр адилхан expire болох гэж байгаа. 184-ийнх нь жоохон үнэтэй. Тэгэхээр эн чинь одоо нэг ясандаа бид нар 184 50 50 мөнгөний зөрүү яригдчихэж штэ. 184 50. Тэгэхээр бид нар 184-ийнх нь арай хямдхан байгаа учраас тийм арай бас гайгууд. Тэгээ хоёр дагаад нь бид нар харж байгаа volume нь айгүй сайттай. Open interest нөгөө доотхоо 84 50 бодвол хамаагүй сайттай 17000 тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ 184 энэ юг худалдаж авнаа. 84-ийн expire нь 5 сарын 23-нд
буюу одоо гос нийтдээ нэг төрөүний хулуул 9 хоногийн юу гэж эрэхт 7 хоногийн 5 дахь өдөр гэж ясан бол энэний үн өртөг их гайгүй. Тэгээд 5 сарын 23 гэдэг ахаад нэг 7 хоногийн запас авчи гэж бодоод хэдүүлээ. За ерөөсөө энэ юуг худалдаж авахар хэдүүлээ шийдлээ. За тэгвэл одоо бүгдээрээ демо аккаунтаа нэгэтий. За демо дээрээ бид нар одоо захиалга өгнө. За 184 гээд энийгээ чээчилчээрээд энийгээ бүгдээрээ ингээ хажуу тийшээ болгоч. За одоо захиалга өгч чинь. Symbol SPY. SPY. За энэ дээр найдвартай ингээ давхар шалгаад доошоо ингээ ямар ямар компани бай гэд төстэй компаниуд сонгогдоо гараад ирж байгаас хамгийн оройных буюу SPY. За тэнгууд энэ дээр хараа May юуны кол худалдаж авах уу гэж бид нар дээшээ кол авахгүй шүү дээ доошо за энэ сонгосон маань энд байна 184-ийх за тэгээд expiration date нь 5 сарын 23 буюу энэ маань бол албан ёсны захиалган дээр ороод дэрэнгүүт week 4 гэдгээр орж ирж байгаа үү за бүгдээрээ may week 4 гэ энд байж гэн за энэ маань болохоор бид нар мэдж байгаа энэ 184-ийн strike price буюу доошо puts тийм ээ 184 За энийг ингээд сонгоч чинь. За энэ call put-с үү? За энэ put. За put гараад ирвэ. За тэгээд хичнээн ширхгийг авах юм. За энэ дээр бүгдээрээ ахаад нэг юм сайн анхаараарай. За хамгийн түрүүнд action-аа бол бид нар buy to open гэдэг. Энэ бол buy гэсэн order. Хувьцаагаар бол buy гэж гарддаг штэ. Buy гэсэн order гээл ойлгоч. За бүгдээрээ энэ дээр нэг юу үзье. За шинэ улсууд бол тэгэхээр бид нар одоо энэ ман юуны үнэтэй вэ штэ 88 мөнгөний үнэтэй гэдэг маань нэг контракт маань 100 ширхэг хувьцаатай тэнцэнэ гэдэг маань 100 хувьцааг бид нар 88 мөнгөөр өрчгөт энэ маань 88 доллар гэдгээ сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр шинэ улсууд одоо дадлах хийхтэй ерөнхийдөө нэг контрактаар л бид нар дадлах хийсэн дээр бүр сайн болж иж бид нар одоо их том мөнгөөр тоглох хэрэгтэй тийм ээ. Тийм учраас би одоо цоо шин анхудаа арилжаа хийж байгаа та гэж бодоод тийм ээ. Бүгдээрээ за энэ одоогийн байдлаар бидэн 84 ask 86 байгаа юм байна. За яг анхны удаа юм чинь бүгдээрээ 086 дээр тийм ээ. Quantity гэдэг маань тийм ээ нэг Тэгэхээр бид нэг ширхэг контракт авах гэж байгаа. Энэ маань 100 ширхэг хувьцаа. За прайса яах юм бэ? Лимит тавих юм уу? Маркет тавих юм уу? За хэрвээ бид нэр лимит тавиг гэвэл одоо юугаа чартаа харж гад өдрийнхөө чартыг харах нь шүү дээ. За одоо бид нэр энэ дээрээс сток чарт руу орно. Яг ингээд орхичих энд. Одоо би энд бэлтцсэн байгаа. За ингээд энэ бол stock chart за би домкгийн хувьцааны чартыг сая харж ирсэн юм. За энэ чарт хэдүүлээ ингээд жоохон шахчи. За. Ерөөсөнгө энийгээ жоохон шахаад ингээд заах өрөө гаргаад чартаа жоохон том болгоч хүмүүс харахад зүгээр бах тийм ээ. За ингээд чарт гарцсан. За SPY энэ дээр улсууд маш сайн анхаараарай. За энэ бол options expressing миний хэрэгэлдэг чарт. Options expressing миний хэрэгэлдэг чарт. За залуусаа бид нар одоо нэг ёсонд S&P 500 гэдэг индекс дээр тулгуурлаж тоглож байгаа шүү дээ. SPY гэдэг маань S&P 500-ийн ETF буюу Exchange Traded Fund-ийн индекс тийм ээ. Тэгэхээр бид нар энэ хувьцаатай нөгөө SPY маань энэ S&P 500-ийнхээ индекстэй бол яг адилхан. Тэгтээ 10 дахин бага үнээр явдаг гэж ойлгочих. Бид нар харж байна. Энэ 1871 гэж байгаа үед тэгвэл SPY маань chart ингэнгүүт options руу шууд орчихсон. 187 доллар буюу 1870 байсан бол одоо 187 10 дахин багасцсан байгаа бохгүй тийм ээ. Энэ маань үнэн. Тэгэхээр бид нарт магадгүй илүү бас тоглох боломж ч юм уу хямтхнаар авч байгаа гэдэг баг утгатай шүү дээ. Тэгэхээр chart маань энд явж дээ тий. За бид нар одоо ингээд options-ийн арилжаанд оролцох учраас бүгдээрээ энд options гэдэг дээрээ дарна. Chart-ийнхаа нөхцөл байдлыг мэдж байгаа. Тэгэхээр options-ийнхээ одоо бид нар энэ харж гэнүү 184-ийнхаа
Путиг одоо гаргаж ирэх гэж. Нэг ёсондоо энэ пут маань гэрээ штт. Энэ гэрээ маань бас өөрийн гэсэн чарттай байдаг гэдэг бид нар үздэн штт. Тэхийн тулд улсууд анхаараа options-ийн чарт хэрглэж байгаа. Өөр төрлийн options-ийн одоо эрэхтэй чарт хэрглэж байгаа. Энэ дээр ингээд дарчихад ингээд та options-ийн чарта гаргаад ирлээ. За одоо бүгдээрээ энэ week 4 гэдэг өгдлөө энд өгнө. Week 4. За week 4-ийн чарт маань энд гараад ирлээ. Тэгтээ бол эднэрийн одоо солиш 184 энэ дээр байна. А энэ энэ юугаараа хараад дэшин доош нь ингэж явуулж байгаа үед за 184 гэдэг үнэ гаргачлаа. За энэ маань puts тийм ээ. Type гэж байгаа. За put. За залуусаа. За яг нөгөө нэг одоо энэ юу маань энийг түр хажуу дэш нь болгох. Түр ингээд энийгээ би та бүгдэд бас харуулах гээд байна. За хүлээж гараа. За ингээд тавьчих. За одоо энэ араа 184-ийн тийм ээ юу маань хамгийн сүүлд 88 арилжаа хийсэн. Энэ чарт нь энд байгаа үз тийм ээ 188. Дээшээгээ өнөөдөр гүйсээр байгаад тийм ээ 122 хүрсэн ба штэ. Тэгэхээр энэ бидний авах гэж байгаа үнэ бол харьцангуй жоохон уналтын байдалтай. Магадгүй одоо бол их айтаахан энтер 88-ыг төлөхөд тийм ээ боломжийн юм шиг харагдаж байгаа үед ихэр би араа put ва call ва юу вэ? Яг энэ expiration date, strike price бүгдийн өгөөл ингээ чартн тэнгүүд энэ бүх гэрээ чинь өөрөө бас чартын системд явж байна. Тэгэхээр одоо жишээлбэл энд энэ 4 сарын эдний үеэр энэ маань бол 4.59 үнэтэй байсан. Тэ анх бараг эхэлж байхдаа шахууч юм уу те. Нөгөө гэрээ эхлэхдээ одоо премиум нь их үнэтэй эхэлдэг гэдэг маань энэ биш. Хугацаанд өсөх тусмаа одоо ундаг тийм ээ. Тэгэхээр одоо энэ дээр бол нөгөө анхны авж исэн усуд бараг зараа гараа явцсан шах. Одоо бид нар ингээд доороос нь ахиж авж байгаа бараг усуд болж таарх нь биш те. Зя одоо бүгдээрээ юу маань энэ чаа байж гэн. За одоо ингээд бид нар юугаа олцсон. За одоо бүгдээрээ энэ чарт маань бас нэг их давгүй юм өгдөг. Одоо size гэж байгаа би level 2 альбын өсөр бид нар харах ёстой л доо. Гэхдээ яг уу level 2 хүн бүхэн мэдэх учраас энэ level 2 маань бол яг л юуруугаа орхонгуудаа платформ руугаа орхонгууд бид нар penny stock-ийн level 2, level 2-ний зарчим бүгд адилхан авах зарах тийм ээ. Тэгэхээр энэ size гэж байгаа үз энэ бол жишээлбэл одоо 1700-ийн бидтэй зарах нь ингээд солигдоод байгаа үз одоогийн байдлаар бид 86 ask нь 87 болчлоо. Одоо энэ бол залуус яг жинкээ арилжаа, жинкнээсээ арилжаа хийн. Хэрвээ энэ дээр авахор болох юм бол за энээсээ өмнө бүгдээр чарт маань их давгүй юм байна аа. Гэт одоо энэ demo account буюу paper trading дээр за бүгдээр 187-оор лимиттэй тавьчих. Тэгэхээр яагаад гэвэл ерөнхийдөө ask одоо 87 энд болцсон ба штэ. Тэгэхээр бид нар 87-г бол ерөнхийдөө төлж болно гэсэн үг. За 0 мөнгө 87 энд буруу нэгдэг 087 бидний day order үү good until cancel үү бахна. За энийгээ day order гэчи тийм ээ. Хэрвээ одоо яахаар болвол захиалгаа бол үргэлж байлгаж яаж болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол энд advanced гэж нөгөө бүх одоо янзын ордерүүд маань энд ороод ирж байгаа юм бас. За ингээд бид нар ахаад нэг шалгах чи. За болж байна. За ингээ preview order гэдэг дарчин. За дөнгүүд эн чи алдаатай байна. Unit $101 buying power. Currently buying power is $8. Оо залуусаа. За харж байгаа үз одоо миний option buying power $8. Нөгөө demo account та ашиглая гэсэн чи би дөнгөж сая энэ demo account та sign up хийгээд нээлгсэн байхгүй залуусаа. Дөнгөж сая. Тэгсэн чинь миний мөнгө хүрэхгүй $8 чиний мөнгө авч хүрэхгүй байна гинэ. За яах вэ? Одоо тэгвэл энийгээ хэдүүлээ орхиод одоо тэгвэл жинхэнэ аккаунт та хэрэглэе. За энэ болохгүй юм байна. Гэтэ яах вэ? Ингээд энэ 50,000 дээдлийн account equity чинь сүултээ энэ option buying power руугаа энэ доошоо орж ирээ. $8 дээр 50,000 ч орж ирсэн цагт та худалдаа авах мөнгөтэй болох юм байна. Би дөнгөж сая энийг нээлгсэн учраас минийх болохгүй байна. За би одоо өөрийнхөө жинхэнэ аккаунт та ашиглах гэж байна залуусаа. Жинхэнэ аккаунт та. За энэ chart та энд тэгвэл ингээд тавьчих. Chart та тавьчих. Бид даасыг манд бид нар тэрэг болох учраас за энэ бол юу залуучуудаа би бол ерөнхийдөө бол нэг гэрээ та нарын төлөө авд зараад
одоо бол ерөөсөө тэр бол сонирн биш. Мөнгө олох хэсэг нь би зүгээр ингэж авд зарж болдог гэдгийг л үзүүлэх. За simple man SPY тийм ээ. Ticker man. За энэ маань а 4-р 7 хоног week 4 тийм ээ. За тэгээ бид нэр 184-ийн put савна гэж байгаа. За ингээ put-тэй тавьчихлаа. Select action buy to open руу авна. За quantity 1 нэг л гэрээ авна. За limit order болохоор за 85. За бүгдээрээ ингээ market-ийн order limit бол бид нар бид талтаа авна гэсэн үг шүү дээ. Одоо жоох энэ үн маань унаад байгаа учраас түрүү тавьжсэн 80 эдийн бид маань одоо асик талдаа гарч ирээ 85 болчих. Тэгэхээр 85 дээр шууд маркетинг ордер нь авчи гэж тавьчихна. 85. За яг уу би юу юм чин бас нэг арай баг байж магадгүй. 5 гэрээ аваад та нарт нэг гэрээгээ зарж үзүүлнэ ерөөсөө. 4-ийг аваад үлдээ. Бас ашиг хийхин төлөө. За ордер маань duration бол day order тийм ээ. За ингээд бид нэр захиалгаа өгөхөд бэлэн болцсон. За ингүүд энэ ч юм гараад ирж байна. За захиалга маань buy to open. За quantity 5. Энэ бол бид нарт 5 contract буюу нэг contract маань 100 хувьцаатай тэнцдэг учраас бид нарт 500 хувьцаа авч яах гэж ойлгох нь. За simple маань SPY зөв May week 4. Тэгээд 184 puts тийм ээ S&P 500. За contract бол 100 гэж байгаа. За нэг ширхэг нь бол 85. Тэгээд day order. За ингээд нийт мөнгө маань бол 5-ыг авч байгаа учраас 430. За бүгдээрээ хараараа estimated commission надаас 14.95-ыг авч байна. За нөгөө 10-ыг авдаг гэсэн юу маань одоо энд худлаа болоод эхэллээ. Энэ юу надаас үл их үнэтэй авч байна. Тэгэхээр бол би заримдаа 10 доллар төлдөг, заримдаа 14 доллар төлдөг. Энэ бол энэ ямар юм авч байгаасаа шалтгаалаад байна. Тэгэхээр би 15 доллар төлж гээд ингээд хараад авчаарэ. За ингээд би place order-ээ тавилаа. За check order гэж байна. За ингээд одоо миний энэ order энэ fill болчихжээ харж байна уу? Filled гэж байгаа үү? За би ингээд 5 ширхэг бол юу авчиж contract тийм ээ. Одоо дөнгүүд энэ маань надад email-ээр мэдэгдэх учиртай. За дөнгүүд бид нэр options-ийг энд харж байна уу? Шууд та худалдаж авсан гэд энэ юу маань гараад ирж байгаа үү? Тэмдэг маань. За ингээд одоо миний position дотор ороод ирцэн байх учиртай. За энэ ча байж гэн SPY нийтдээ 5 контракт авцгаа. За одоо бүгдээрээ нийтдээ 5 контракт авцсан бол энэ 5 контракт маань одоо миний position дотор байгаа тийм үү? За account гээд бүгдээрээ position-оо нээчихье. За. За энэ ча хаан байна. За энэ ча байж гэн. За одоогийн байдлаар бол би надаас нийтдээ 405 доллар болцсон байна. Нийтдээ 8 долларын алдагдaltaй маягтай, тийм ээ. Тэгэхээр бол би одоо ашиг руугаа бол энэс дээшээ гарч иж орох нь вэ штэ. За одоо бүгдээрээ trade гэдэг дээр дарыг. За би одоо зарах гэж нэг юугаа та нарт зарж үзүүлэх гэсэн штэ. За trade гэд надад энэ өгөгдлүүд маань автоматар гараад ирнэ. Sell to close. За quantity 5 бишээ. Би нёгийгээ л зарна. 4-ийг авч үлдэнэ. За нёгийгээ зарна. Limit order нь одоо бүгдээрээ бол энийг одоо за энийг одоо хэвлэ жишээлбэл 70 мөнгөн дээр ч юм авсан гэж бодъё. Даасик талдаа бид нар 82-оор зарья. Одоо бол бид даасик бол 81 82 байна штэ. За бүгдээрээ 82 0 82 мөнгөөр зарнаа гэж тавьчи. За нийтдээ асик тал нь бол 130 идэх юм байна 82 дээр баг авчих байхаа лимитэ 82 тэгээд day order тэгээд preview гэж тавьтарчи. За ингүүд ийм захиалга өгснө гэж байна. Sell to close buy бол buy to open гэж байдаг юм байна штэ. За энэ юунитийн захиалгын ялгааг харчаарай. Зарах бол sell to close гэж гарч ирд юм байна. За нэг order. За энэ өгөгдлүүд бол автомат хэрэгцэн 100 хувьцаа буюу энэ маань бол нэг контракт тийм ээ 82 мөнгө.
За ингээд зарагдж байгаа. Нийтдээ одоо ахаад 14.95-ыг надаас авч जैन залуусаа харж гэнэ. 14.95-ыг надаас авч जैन. За ингээд энэ маань нийтдээ 67 доллар болох юм. Тэгэхээр бид нар энэ commission бол маш өндөр байна шүү дээ. Options Express дээр энэ commission хүн бүхэн их сайн харах хэрэгтэй юм байна гэдгийг бид нар анхаарч чахараа. Тийм ээ. За ингээд check order гэж байна. За ингээд open одоохондоо зарж амжаагүй байгаа учраас open-ороо байна шүү дээ. Энэ хэрвээ зарагдчих юм бол яачнаа гэж байгаа юм тийм ээ. Энэ алга болчихно шүү дээ. Sold гэдээ улаан болчих жишээтэй. За ингээд хэрвээ зарагдцсан оо авчлаа. Одоо энийг refresh хийгээд тий. За refresh хийсэн чинь зарууса зарагдчих гинэ 082 дээр. Тэгэхээр энд chart-ын дээр маань sold гэж гарч байгаа үст тийм ээ. Ингээд одоо бүгдээрээ account position гэдэг маань chart-ын дээр нөгөө 5 гэрэний маань нэг нь алга болоод 4 болцсон байгаа үст залуусаа тийм. За энэ position гэдэг дотор бол ахаад бид нарт харагдах учиртай. За энэ ч нөгөө 5 гэрэ маань 4 болцсон байна. За одоо тэгвэл эн юугаа яажгаад одоо тэгвэл ингэж болно. Би одоо ахаад залуусаа бас нэг юм үзүүлэх гэж байна. За одоо тэгвэл шууд энэ юугаа ашиглаад чартаа ашиглаад хэрхэн авдаг юм бэ? Бид нар энэ захиалгаа бол одоо за ингээ бүгдээрээ S&P 500 индекс ахаад ингээ бүр эхлэе. S&P 500 үндсэн одоо индекс харъя. За энэ дэше эргэх маягтай болцсон байна. За одоо бүгдээрээ SPY бичээ. За SPY. За одоо индексийн чарт маань 187 дээр ерөнхийдөө дээш хаягтэр явахгүй болов гэж бодож байна. Яагаад тэр залуусаа өнөөдөр 3 дахь өдөр маргааш нөгөөдөр 5 дахь өдөр тийм ээ. 5 дахь өдрүүдэд бол энэ бас их хувьцаанууд expiration date-ууд нь болно. 2 дугаарт Украиний нөхцөл байдлаас үүдэлтэй. Тэгэхээр одоо энэ хичээлийг та магадгүй 10 жилийн дараа ч үзчихэж магадгүй. Тэгэхэд бол өнөөдөр бол Украин руу Орсын холбооны улс бол тийм ээ цэрэг зэвсгийн хүчээ ингээ Украиний хилдэгүр байрлуулсан. Украинд тухайд бол нэлээд улс төрийн хүнд байдал үүсээд байгаа учраас энэ дэлхийн өрнгийн зах зээл маань энэ дээр бол нэлээд савлгаатай. Яг Америк энэтэй адилхан 5 дахь өдрүүдэд улсууд их зараад байгаа сүүлийн үед. Ягаад гэхээр энэ хагас сутан сайд Украин Оросын хооронд юу ч болоо хүлээ дайны байдал үүсээч үлээ гэдэг болгоомжл үүсээд байгаа. За одоо би stock chart-ын дээр зарах гэж байна. Options гэдэг дээр дарна гэсэн тийм ээ. За тэнгууд options гэнгүүд May 2014 оны 5 дугаар сарын одоо коллууд гараад ирж байна. Бид нар тэрэггүй. Бид нар бол week 4 гэдгээ авч байгаа шүү дээ. Week 4. За week 4 бол бид нар 184-ийн 184-ийн юу л ерөөсөө л юу. Одоо та колл авч байгаа бол энэ колло, коллоор нь үлдээгээл одоо дээшээ үнэ бичнэ гэсэн үг шүү дээ. 190 ч байдаг юм уу. Бид нар put авч байгаа учраас заавал өөрчлөх шаардлагатай. Put. За бидний нөгөө авсан put маань энд гараад ирлээ. Тэ мэ? За одоо энэ дээрээсээ бид нар яаж худалдаа хийдгүүхээр за хүлээж байгаа энийг хэдүүлээ итвчгийг bid ask нь итвчгийг хүлээгээтхи. За энээс өмнө харж байгаа энд залуусаа бид нарт дөрвөн контракт байгаа. За нөгөө бидний авсан одоо үн маань бол ерөнхийдөө bid ask маань нэлээд дэше 88 86 руу гараа явцсан байна. За одоо би энэ дээр цайныхаа зарсан нэг контракт авнаа. Буцаагаад нэг осонтой авах гэж. Тэнгүүд би энэ ногоон конопен дээр buy гэдэг дарчна. Тэнгүүд одоо энд хичнээн ширхгийг авах юм бэ гэж гарч байна. Аль эсвэл би энд курсороо аваачаад нөгөө талдаа зарахад buy more гэж гарч байгаа биз. Тэгвэл buy more гэдэг дарчиж болно. Тэхэд одоо нэг контракт та хоо гэдэг энд автоматар итвчихэж байгаа. За эсвэл та энэ ч одоо байгаа юун дээрээ дараад за ямар ч гэсэн эхлээд buy-а аваатах юм. За нэг контракт ү хэдийг авах вэ? Buy to open гэж байгаа үү? Зэн BTO гэж. За ахаад тэгвэл яач зүгээр 5 контракт л авчий. За энэ 4 контрактын дээр 5-ыг авахад 9 болох нь вэ шттэ. За 80
87 түрүү бид нар чинь 82 дээр зарж исэн юм чинь. За бүгдээрээ энийг яах гээд үзье. Лимит ордер тавих гээд үзье. Лимит ордер жишээлбэл за яг уу дундажлаад 83 маяг ихтэй. За тавьж болно. За тэгээ 2 дугаарт нь бид нар ингэж байгаа залуусаа энэ чарта бид нар нэг өдрөөр шилжүүлж яг л нөгөө стокийн чарттай адилхан нэг өдрөөр шилжүүлээд 1 минутад тойргаад тийм ээ ингэж харж болж байна. За энэ би чартын тохиргоон дээр жоохон буруу байгаа юм шиг байна. Түүнээс энэ кандлууд нь гарч ирэх учиртай 1 минутад тэгвэл бүгдээрээ яа чи 15 минут болгоод үзье да. За нэг дээ тэгвэл бүгдээрээ 10 өдөр болгоод үзье. За энэ чарт бол ерөөсөө сайн уншигдахгүй байна. Тэгээ ерөнхийдөө бол ингээ бас юунууд бол чартууд бол уншигдах учиртай шүү дээ тийм ээ. За ямар ч гэсэн хугацаагаа тэгвэл буцаагаад 35 хоногч ялгаагүй л дээ энэ маань бол дөнгөж одоо энэ тав дээрээс эхэлсэн контракт ингээд арилжаа маань сүүлийн үед л жоох итвэхтэй байгаа юм байна. Тэгэхээр одоо бүгдээрээ сүүч ямар вэ яг тэрэнд нь аваачих. За ингээд одоо бид нар бол тийм ээ юун дээр авах тал дээр бол энийг ахаа бичгээ. Сая чарт өөрчилж хад алга болч 5 контракт. За лимит ордер. За бидэн 85 байна. 085 гээд тавьчих. За одоо доошоо явчихлаа. За тэгвэл бидээ 084 гээд тавьчих. Би яах вэ? Видео бичлэг хийж байгаа учраас хүлээхэд их хэцүү гэж утгаараа тавьж байгаа нэштэй залуусаа. Түүнээс болвол одоо баг 80 мөнгө ч юм уу 60 мөнгө ч юм уу чартны байдлаас хараад одоо цаг бол маркет 12:44 гэдэг маань. Thank you your order has been placed гэж байгаа үз энд залуусаа ингээ миний ордерийн дугаар ингээд тавьчингууд. За ингээд харах юм бол за энийг ингээд жоохон задлаатах юм. Энэ чарт маань ингэж задар томордгийн. За энэ нэг өдрийнхөө ордер хүмүүст харуулах үднээс ингээд нэг өөрчлөлт. Тэгэхээр би залуусаа одоо энийг харж энд аваад бид нэр 5 контракт аваад энд нэг контрактаар зараад ахиад 5 контракт авах захиалга энд тавьтсан байна тийм ээ. За одоо бид нэр энэ open order манай миний одоо order status гэдэг дотор орж ирсэн байх учиртай. За энэ ч ороод ирсэн байна. Сүүл тавьсан. Тийм авах лимит үн маань 84 гэдэг тийм ээ. Ингээд хэрвээ авчих юм бол энэ юу маань 9 болоод тойрно гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө энээс цааш бид нар бол хичээл хийгээд шаардлагагүй байх авт зарахыг. Яагаад гэвэл одоо ингээд бидэн дээр үрээдрүүл энэ маань 9 болоод тэгээ би түрүүнийх шиг зарах үйлдэлээ хийнэ гэсэн үг шүү дээ залуусаа. За тэгэхээр бид нар бол үндсэндээ энэ дээрээс нэг зүйл юу анхаарах вэ гэхээр шинэ орж байгаа улсууд бол тийм ихэвчлэн их мөнгөөр ерөөсөө тоглохгүй ганц контракт юм аваад тийм ээ. Тэгээ хоёр дагаарт нь бид нар харлаа. Би жишээлбэл $15 төлж штеп. Тэгэхээр энэ одоо бас хідээс хідий хооронд хязгаартай. Тэгэхээр зарим брокерууд бол 10-аас гэсэн тийм ээ 10-аас эхэлж байгаа штеп. Тэгвэл options маань 15 аваар болдог байх нь ш. Тэгэхээр options бас үнэтэй байж магадгүй юм тий. Тийм учраас бид нар тэний хичээл дээр үзсэн тийм ээ. А өөр сайн брокерууд бас хайж болох юм аа гэдэг юу энд бол утга явж байгаа юм шүү залуусаа. За энэ одоо энэ нэг ногоо энэ нэг юм ногоо өнгө байгаа. Энийг одоо эн чинь юм одоо бүтэн биетэй ногоон болох юм бол нэг осондоо би худалдаж 84 дээр бид нар харж байна. Ирэхгүй л 85 86 аасыг бидний хэмжээ. Ерөнхийдөө энэ хавар байгаа л энэ тийм ээ. За энэ ерөнхийдөө авд зарах үйлдэлээ бол бид нар бол ойлгох шиг боллоо тийм ээ. Тэгэхээр захиалга яаж тавих дарааллаа залуучууд дахиад нэг сайн үзчээрээ. За тэгээд бид нар яадгүйхээр одоо жишээл options-ийн юу маань энд байж ангууд энэ дээр дарангууд нэг ёсондөө 4 гэсэн тоон дээр өгөгдлөгөө дарангууд шууд зарах уу гэдэг энд гараад ирдэг аахгүй. Түнгүүд одоо энэ бол sell to close STC гэж байгаа үз. Тэгээ энэ дээрээ бид нэр лимиттэй тавиад зарах гэж байгаа бол жишээлбэл хэд дээр зарах юм. Трийгээ тавиад ингээд бол явуулчих болж байгаа маа. Зя залуучуудаа ингээд юугаа дуусгая. Ерөнхийдөө эхний хичээл маань бол их мөнгөөр бол анх дадлага хийгээ болохгүй юм байна. Vimeo аккаунтаар бол дадлага хийгээрэй. За энэ дээр би юу үзүүлэхгүй. Платформ түүний орон та бүгдэд нэг видео үзүүлье.
энэ видео маань бол маш платформыг маш сайхан тайлбарласан. Хоёр дахь нь бас демо аккаунт нээлгэж болох юм брокеринг кампайн байна лээ. За дараагийн хуудас руу бүгд ээ анхаарья. За залуусаа энэ дээр бүгд ээ анхаарнуу Think or Swim гэдэг энэ маань бол paper money. Энэ бол paper-ээр одоо paper trade хийхэд зориулсан options-ийн ийм платформ юм байна лээ. Би энэ бичгийн жоохон тодорхойг хүлээ. За ингээ харагдчихээн. Paper money гэж байгаа үү? За энэ мэдчлэнгээр энийг нээхгүй ч гэсэн зүгээр яг хөө paper trade and platform гэдэг юу вэ гэдэг тийм ээ энэ нэрээр бүгдээрээ үздэжчихвэ. Тэгэхээр энэ маань бол миний тухайд бол сонсоогүй брокер. Бид нар бол маш сайн брокертэй. Ерөнхийдөө яг хөө энэ хичээл надад хараа байж байгаа их энэ платформтай хэрхэн ажиллах уу гэдэг талаар бол их гайгүй юм заасан юм байна лээ гэж хэлмээр байна. За ингээд бүгдээрээ ерөнхийдөө бол хэрхэн хувьцаа худалдаж авах энэ дадлагын маягийн 2 дугаарт нь дүгнэлт 3 дугаарт нь үр дүн яг авч зарж байгаа тийм ээ энэ бодит зүйлүүдэд харуулсан хичээлээ үзлээ. Ингээд дараагийн дугаар руу нүүрлүү бүгдээр анхаарна уу. За энэ хичээлээрээ бид маш чухал нэг юм үзэх гэж байна. За бид нар энэ яг өмнөхөөрөө бид нар тийм ээ энэ SPY-ийн энд байсан тийм одоо бид нар SPY-ийн чартны сүүлийн хэсгийг тасалж авчраа тавьсан байна. Энд одоо үн 187 30 авцал ч юм уу байхад одоо худалдаж авсан байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэс өмнө залуусаа энэ үйлдэлийг саяны худалдан авалт хийх үйлдэлээс өмнө таны толгойд болоо таны тооцоолол юу хийгдсэн байх ёстой вэ гэдгийг үзүүлж байна. Хоёрдугаарт нь бид нар пуцийн одоо хэрхэн ашиг олох тэр одоо юуг үзээгөө ерөнхийдөө бид нар кол гэдэг юугаар бол хэрхэн ашиг олох уу тийм ээ опшнсоор гэдгээ үзчихсэн. Энэ дээр бид нар давхар пуцээ үзэх нь хоёрдугаарт нь түрүүний одоо энэний өмнөх дугаараар та энэ SPY-ийн одоо 184-ийн strike price тэ тийм энд strike price гэв нь шүү дээ. Энэ одоо юу худалдаж авахаасаа өмнө таны тархинд юу бууж одоо яаж төсөөлж энэ арилж байгаа хийсэн бэ гэдгийг үзүүлэх гэж байна. За ингээд бид нар харсан энэ SPY маань бол энэ 187 30 40 энэ хавцаал байж ахт нь бид нар бол худалдаж авсан шүү дээ. За бид нар ямар худалдаа авалт хийсэн гэж эргүүлээ санай бүгдээрээ A buy now тийм ээ бид нар buy now буюу худалдаж авсан яг одоо. За энэ бол 5 контракт авсан тийм ээ. 5 контракт маань 500 хувьцаатай буюу шэртэй тэнцэн. За энийгээ үржих нь 85 бол биднэрийн премиум буюу тавьсан тухайн үеийн бол дэнчин 0.85-ыг бид нар нэг контрактад бол төлсөн шүү дээ. Ингээд бид нараас бол нийтдээ $422 бол гарсан юм. 5 контракт маань. А гэхдээ бид нар дээр нь commission 14.50-ыг нэмээд ингээд нийт премиум маань бол дэнчин нь бол $439.95 болжээ. $439.95 болсон юм байна. Тийм ээ бид нар санаж байгаа. За тэгвэл эндээс одоо ингээд эхэллээ залуусаа бүгдээрээ анхаараарай. Энэ total start гэж нэ эхэлж гээ. Энэ худалдаа авалт бол 5 сарын 7-нд хийгцэн. За тэгэхээр бид нар yen-дээ тооцсон тийм ээ. Дээ yen-д буюу төгсгөл бол хамгийн сүүлийн төгсгөл бол 5 сарын 23-нд expire болох. Тийм ээ. Тэгэхээр энэ ногоон бол одоо бидний ирээдүйд үргэлжлэх гэрээний маань хугацаа байх нь шүү дээ. Энэ 5 сарын 23-нд expire болоод дуусч байна. За энэ дээрээс ингээд chart маань энэ тасархаа хар зураас маань тийм ээ цаашаа үргэлжилж гээ. Тийм ээ. За ингээд хувьцаа явлаа. За ингээд явж итэл 5 сарын 15-ны ч юм уу 16-ны үеэр
хувьцаа маань бидний strike price-ыг мөрөглөө. Хувьлбар 1, хувьлбар 2 хувьцаа явлаа. Дээшээ өсчлөө. Тэгвэл энд бид нар бол хамаг юм алдчих гаа гэдгийг сайн ойлгоорой. За тэгвэл за хувьлбар 3. За хувьцаа явжээла, ингэж явжээл. Ингээд энэ төрчид strike price-тэй мөрөглөө. Тэ мэ? Тэгвэл бид нар ашиг олно. За ингээд хувьлбар 4, хувьцаа явлаа. Яг strike price-ны тоохнор энд хүрхгүй. Энд нэг ёсонд 5 сарын 23-нд дуусчихсан 184 50 ч юм уу те 184 70 ч юм уу те ингээд энэ үхэн дээр дуусчлаа. За тэгвэл бид нар бүгдээ алдах нэ. Тэрнээс өмнө энд бид нар алдагдлаа авах ийм боломж байгаа. За одоо тэгвэл иймэрхүү ян занзын хувилбаруудыг тооцох хэрэгтэй тийм ээ. Энд ингээд одоо ийшээд төхөөл ийшээ хүрхээргүй маягтай байвал бидний энэ дээр төлсөн премиум маань улам л одоо үнэ нь багасаад байна. Яагаад гэвэл улсууд энэ 5 сарын 23-нд энэ 184-ыг ирж мөргөх магадлал нь бол одоо улам л багасаад байгаа хэвхэв. Ингээл энэ цэг рүүгээ л одоо ойртохгүй байх тусам, ингээл байх тусам энэ премиум маань багасаад энийг л ирж мөргөж та ашиг олох учраас энэ друу ирж мөргөх магадлал нь маш бага болж штэ. Энэ цэгээс л ингэж ойлгох хэрэгтэй. Одоо хугацаа төхөөд энэ цэгээс л холдоод байх тусам бидний төлсөн премиум маань бол багасаал 10 мөнгө, 5 мөнгөч болж мэднэ тэ. Тэгэхээр эрсдэл нь энэ талдаа бид нар ингэж эрсдлээ тооцох учиртай. За одоо тэгвэл эрсдэл нь тийм байдаг юм бай. За одоо яг тэгвэл зургаараа бидний төлөвлөж исэн юм боллоо. Хувьцаа унлаа 184-ыг 5 сарын За 16 ч юм уу гэж бод. 16-нд бидний strike price-ыг бол мөрөгчлөө 184-ыг маань тийм ээ. За ингэжэт л одоо бид нар тооцоо бодно. За одоо бидний одоо бодож байгаа энэ бол одоо таны толгоонд энэ хэсэг бол тийм ээ. Таны толгоонд одоо өрөөсө орцсон бодол хувьцаа ингэж унаад chart тийм ээ. Энд ирэхэд та яах вэ гэдгээ энэ хувьцааг худалдаж авахаас энэ гэрээг худалдаж авахаас өмнө тооцсон. За одоогийн үн 187 30. За одоо бол 187 88 дээр дууссан байна. Бид нар энэ хувьцааг худалдаж авахд одоо underline буюу одоо энэ хувьцааны маань үн өөрөө 187 30 байсан гэж төсөөлье. Авснаас хойш одоо өсцөн бид нар алдагдлалд ороод явж байгаа. Одоо магадгүй энэ премиум маань бол 78 мөнгө ч юм уу ингээ болцсон байгаа гэж зүгээр төсөөлье. За тэгвэл 187.30 дээр та яг авч явах торгуу үедээ бодож ийм 187.30 дээр би ингээ авчлаа. За энэ бол хасах нь 184 буюу бидний strike price тийм ээ 184 дээр ирэхэд тийм ээ би 1 гэрэнээс 330-ийн ашиг олох юм байна. Олох ашигаа бодож гээд 330 нэг ёсонд энэ премиум маань 330 болоо хувирцсан байх юм ба шүү дээ. Энэ цэгийг огтлоход за ингээд 330 таны олох ашиг юм бол та ашигнаасаа зардлаа аснаа тийм ээ зардал маань 85 буюу энд бидний төлсөн премиум тийм ээ энэ 85 зардал премиум хасж байгаа дээр нь комишн 14.50-ыг та төлсөн энэ дээр нь комишн чинь таны зардал болж орж ирнэ тийм ээ за ингээд цэвэр ашиг нь 245 би тэгэхээр энэ дээр 245 дээр би энэ комишны зардлыг хасаагүй байгаа. Энэ хасагдаад магадгүй тийм ээ 5 контракттай хуваагдахаар 220 ч юм уу болно шүү дээ. Тэгэхээр бол ерөнхийдөө бол яг энэ комишны төр орхичоод яг энэ үйлдэлүүд явагдахад таны цэвэр ашиг 245. Нэг ёсондоо таны контракт 330 болцсны дараа таны цэвэр ашиг бол нэг контрактнаас 245-ыг хожих юм байна. Энэ бол 100% цаатай үржигдээд тийм ээ 200 хэдэн доллар болно шүү дээ. Энэ 100 шэрээрээ үржигдээд за ингээд доошоо явлаа. За 245-аас та нэг одоо нэг гэрэнээс 245-ыг олчихсон бол энэ маань тийм ээ 500 хувьцаа shares тийм ээ 500 хувьцаа. За энэ 245-аараа 500-аа үржүүлээд таны одоо олох нийт ашиг 1225 доллар цэвэр ашиг чинь мөнгө рүүгээ шилжчихэд 1225 чинь цэвэр ашиг байх юм байна. Гэт та мөнгөндөө одоо энийгээ бол та авахаас үйлдэлээс өмнө аль үжид тооцоолоод гаргацсан байж ич гэмээн энэ одоо авах үйлдлийг авсан гэдэг үйлдлийг хийх нь вэ штэ. За ингээд тэгвэл одоо бид нар би хувилбар руугаа орж гээд би хувилбар маань бол sell буюу
одоо энэ контрактны expire болох эсвэл эннээс өмнө энэ хаан ч байж энд ч байж болно энд ч байж болно энд ч байж болно бүр та энэ хавьд зарж болно ерөөсөө хамаа байхгүй хизээ зарж гэн гэхдээ би энэ одоо юун дээрээ бол томьёолол дээрээ бол энэ яг гэрээний хугацаанд энэ үн маань одоо мөрөгцсөн тохиолдолд яах вэ гэрээ биелэгдсэн тохиолдолд тийм ээ яах вэ Нэг осондоо 184 хүрсэн 5 сарын 23-нд яах вэ гэдэг юм үзэж штэ. За хувьлбар би та зарах тийм ээ. За 5 контракт чинь тэнцүү. А 500 хувьцаа яг дэдэхтэй адилхан. Тэгвэл одоо энэ зөвхөн одоо премиум дээр өөрчлөлт орж ирж байна. Энэ 85 чинь ингэж бодоод 330 гэж гарч ирсэн штэ. Тэгвэл энэ одоо премиум чинь 184 а үн strike price чи мөрөхөд 330 боллоо премиум чин. За ингээд таны 500 контрактор чи үржээд $1650 тийм ээ. Энд $422 зардал гарч исэн бол одоо энд зарахад $1650 болох нь ба штэ таны одоо нийт контракт чин. Одоо contract value буюу одоо гэрээний чин одоо үнэлгээ гэсэн 422 байсан бол контракт бийлснээр 1650 болчихжээ. За тэгвэл одоо тэгвэл энэ 1650-аас та зардлаа хасан төлсөн премиум 439.95 энэ 439.95 дэнчингийн мөнгөнийг осондоо өөрөөсөө гарсан зардлаа хасаад за ингээд гарсан зардал одоо таныг энийг худалдаа авахд гарч исэн зардал чинь зарахад мөн адилхан 14.50 commission та гарна тийм ээ. За тэгэхээр энийгээ бид нар хасна. За энийг ингээд үзэж байгаад одоо яг энэ маань 29 хэдгээд би буруу бичсэн байгаа. Яг энэ дундуур би засвар хийж 14.50 гэж оруулж байгаа. Ягаад гэвэл энд 439 маны 14.50-ыг одоо зардал болгоо нэмсэн. Одоо энд бол хасагдахгүй учраас тийм ээ 14.50 гэж би энэ дундуур нь залруулга орж байгаа. Одоо энэ ингээд хуудас өөрчлөгдөнгүүт энэ 14.50 29 хэд болж харагдана. Тэрийг бол бити анхаараарэ. Ингээд та цэвэр ашиг болох тийм ээ. $1195 55 мөнгөтэй алхаад энэ гэрээг амжилттай хийсэн алхаад одоо баяртай явчихжээ. За одоо тэгвэл хамгийн сүлд нэг юм анхаар. Энэ дээшээ сум заацсан байгаа үз. Энэ 330 чинь нэг ёсондоо нэг контрактны чинь үнийн 85 байсан юм чинь энэ одоогийн 330 чинь Хэрвээ энэ ногоон зураасыг хугацаа болохоос өмнө ингээд доошоо сэтлээ явчих юм бол энэ хооронд ахаад таны ашиг үүсэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо нэг ёсондоо энэ SPY маань унаад магадгүй жишээлбэл одоо 180 боллоо гэж бодоход ахаад танд энд одоо энэ $4-ын 180 боллоо гэхэд доошоо унаад ахаад $4-ын ашиг шахах уу энд. Энэ завсар орж ийн. Тэгэхээр энэ одоо таны нэг контракт ч магадгүй $7 ч юм уу болох магадлал байна штэ хугацаа болохоос өмнө тийм ээ ингээ сайхан сэтлээ явуулдаг энэ хоорондох ашгийг би дээшээ сум заагаад хязгааргүй хэд ч үеж болно бүр 178 ч болж болно унаад тийм ээ ийм тохиолдолд бол энэ 330 ч бол дээшээ хязгааргүй байж болох юм шүү хугацаа дуусгасаа өмнө гэдэг утгыг бол оруулж өгсөн шүү залуусаа тэгэхэр бол ойлгосон баг 100 одоо 87 дээр ч юм хэд дээр ч та 184 болно гэдэг expire хугацаа нь 5 сарын 23-нд ийм одоо 184 strike price та юу авлаа таны төлбөснөр бүх юм гарлаа энэ зардлуудаа англиэ ингээд таны үлдчихэж байгаа цэвэр ашиг ч хамгийн гол нь энд энэ цэвэр ашиг бол зөв одоо энд ямар одоо жишээл Украины нөхцөл байдал хүндээд дайны байдал үүслэхэд энэ бол ерөөсөө нэг өдрийн дотор ч юм уу хэд ч 160 70 руу ч унж болно тийм энэ бол таны хязгааргүй ашиг 160 70 руу унахад бол таны энэ премиум ч магадгүй $10 $20 ч болж болно тэгэхээрээ бол энэ бол ерөөсөө ашиг бол зөв тоглож чадвал хязгааргүй ма алдагдал бол ерөөсөө энэ таны алдаж чадах юм ямар ч нөхцөл та 439-ыг хамгийн дээдл нь алдна. Тийм учраас энэ 439-ийг алдагдлаа багасгах арга бол хувьцаа одоо жишээлбэл ингэж унаад энэ хавиас буцаад эргэх маягтай ч юм уу болоод нэг ёсондоо strike price руу ч энэ хугацаанд хүрхээргүй шинжтэй болоход та зарж болно. Тэхэд магадгүй таны энэ контракт чинь нэгэн ширхэг нь 45 мөнгө ч юм уу болцсон байлаа гэхэд та энд бол бүгдээ алдахгүй байх бас нэг вариант байгаа шүү. А энэ хугацааг хүлээнэ гэд энэ хугацаан дээр очиход бол таны алдаж чадах эрсдэл бол энэ тийм ээ тэгэхээр энийг та алдаж чадах. Тэгэхээр энэ дээр ахаад нэг би утга хэлэх гэж байна. Хүмүүс бол одоо энд түрээд ирэхэд зардаггүй зарим нь. За тэртээ тэрнгүү комишн эн чинь баг 430 чин баг дүүн багсаад баг мөнгө байхгүй шахуу болцсон байдаг. Зарим улсууд энд ирэнгүүт за одоо эн чинь
таны төлсөн 439 100 болцсон байлаа гэж бодъё. За яшиг гинт азар энд нэг хүн өдөр ч юм уу хоёр хүн өдөр дутуу байна гэж гинт азар зах зээл дээр дайны байдал ч юм уу үүсээд та заа яшиг яшиг ингээл энийгээ тэр чигт нь алдчихъя. Одоо маргааш нэг өдөр хоёр гинт одоо ус тэр одоо эдийн засгийн байдал эргээд огцом уналт орж ийн гинт мөрөгчих чинь билүү одоо тийм сохор одоо тийм эрсдэл жинхэнэ казинод эхэлж штэ тийм ээ. Ийм байдлаар улсууд ингээд бүх мөнгө алдаад дуусгах тохиолдол байдаг шүү. За энийг бол бүгдээрээ их сайн ойлгосон баха. Ингээд дараагийн хуцрууга шилжье. За залуусаа бид ерөнхийдөө энэ эхний хэсгийнхээ хичээлийг үзэж байна. Одоо options-ын хувьцаа худалдаж авах зарах бүх юмнуудаа үзээд энэ цагийн хуваар. Тэгэхээр options-ын market маань яаж ажилддаг вэ гэдэг цагийн хуваарын хамгийн сүүлд хичээл дээр үзээд хоёр дахь хичээлээс болвол жоохон гүнзгийрж бид нар явж байгаа. За options market-ийн ажиллах цагийн хуваар open 9 цаг 30 минутанд гэж байгаа. За тэнгуут warning. Энд ерөөсө pre-market, no pre-market order буюу бид нар мэдчихэе одоо бусад одоо хувьцаанууд бол жишээлбэл өглөө 7 цагаас pre-market нь эхэлж байгаа ш. Тэгвэл options-ийн арилжаа маань ямар ч одоо pre-market-ийн агшин байхгүй. Нэг осондоо market онгохоос өмнө юу ч худалдаж авах боломжгүй. Гэхдээ бол бид нар түр үүсэн захиалгыг бол бид нар market онгоосны дараа гэдэг байдлаар урьдчилж тийм good until cancel ч юм ингэж бол тавьж болдог. За ингээд бид нар мэдж байгаа options-ын одоо маркетинг маань бүтээгдэхүүнүүд бол stock options, хувьцааны options, index options, ETF, exchange traded options. Тэгэхээр эдгээр бүгдээр маань бол бүгдээрээ бол 9:30-аас өмнө арилжаа хийх бол боломжгүй байх нэ. За ингээд бүгдээрээ цаашаа явуулла. Хаахын close нь 4 цагт. Тэгэхээр ахаад хувьцааны одоо ч юм уу маркетээр бол after market гэдэг ийм арилжаа ороо 7 хүртэл явагдаж байгаа шүү дээ. Тэгвэл ахаад warning гэдэг энэ no order after market orders тийм ээ. Тэгэхээр энэ бол 4 цагаас хойш буюу after market-ийн дараа options-ийн энэ market буюу энэ зах зээл маань ерөөсө энэ арилжаа маань хийгддэггүй байх нэ. Тэгэхээр энэ дээр ганцхан ойлгох юм no pre market no after market ямар ч арилжаа байхгүй. Тэгэхээр бол options-оор яддаг улсууд бол 9:30-аас 4:2-ийн хооронд яг сайхан ажиллаад ажлын хувьд зохицуулж болох нэ гэдэг юм уу. Бас тиймэрхүү зүйл ойлгож болох юм аа гэж байгаа. За ингээд та бүгдтэй одоо хичээлийн 1-р хэсгийг бол анхаарал тавьан үзсэн. Явдалт бол маш их баярлалаа. Ингээд хичээл рүү бүгдээрээ амжилт хүсье аа.